Өнөөдөр Монгол улсын баруун хязгаар Овлын аймгийн Бодгол суманд бизнесийг дэмжих, ажлын байрыг дэмжих зорилгоор Монгол улсад одоо хоёр удаагаа баригдаж байгаа бизнес хөгжлийн зөвийн барилга байгууламжийг хүлээж авч ашигланд оруулах нээлтийн ажиллагаанд бид оролцож байна. Өдөр орон нутгийн түүний дотор алс хязгаар нутгад бизнесийн орчныг дэмжих, бизнес эрхлэгчдийг дэмжих асуудал бол Монголын төрийн одоо шийдвэрлэх асуудлын нэг. Бизнесээр дамжиж олон хүнийг ажлын байраар тав болгох, бизнес эрхлэгчдийг дэмжих түүний дотор тухайн нутаг дэвсгэрт үйлдвэрлэсэн ийм бүтээгдэхүүнийг борлуулах, энэ боломжийг хангах энэ асуудал Монголын төр орон нутгийн засаг захиргааны байгууллагын одоо үүрэг байх ёстой гэж бодож байгаа. Миний Монгол улсын хурлын гишүүний хувь санаачлах бүрэн эрхийн хүрээнд улсын төсвийн батлах үед Болгон суманд бизнес хөгжлийн төвийг барих энэ хөрөнгө санхүү асуудлыг улсын хурлаар дэмжиж өнөөдөр энэ бизнес хөгжлийн төв ашигланд орж байна. Энэ бизнес төв ашигланд орсноор Булган сумын олон одоо аж ахуй нэгжүүд бизнесээ хийж нутагтаа үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг зарах, ард иргэдтэй эко хүнсээр хангах ийм одоо боломжийг олгосон ийм чухал ажил болж байна гэж бодож байна. За, энэ барилгыг одоо манай Хувтай аймгийн залуучууд болсон энэ ажлыг одоо зохион байгуулалт дэмжлэг тустай үзүүлсэн Болгон сумынхаа засаг дарга Дамдан Базар, сумын иргэдийн хурлын дарга Цогоо болон одоо тамгын газрын нийт хамт олонд бас талархал илэрхийлье. Энд хүрэлцэн ирсэн Болгон сумын бизнес эрхлэгчийн төлөөлөл та бүхэнд эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө баярлалаа та бүхэнд.